Оройн хүргээ үзэгч та бүхэнд Монголчууд ярилцлагын ээлж дугаарыг хүргэж байна. За манай өнөөдрийн зочин баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Ч.Даваабаяр байна. Танд оройн мэнд хүргэе. Оройн мэнд хүргэе. За тэгэхээр баялаг бүтээгчдэд үйлдвэрлэгчдийн хувьд 2019 он бас нэлээд их ажилтай ийм жил байлаа. За тухайлбал баялаг бүтээгчдэд зориулсан үйлдвэрлэгчдэд зориулсан эрх зүйн маш том баримтчиг болох баялаг бүтээгчдэд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчдийг дэмжих тухай хууль улсын хурлаар батлагдаж гарлаа л да. Тэгэхээр энэ хууль, энэ эрх зүйн баримтчиг ер нь баялаг бүтээгчид та бүхний хүсэн хүлээж исэн хүлээлтэнд хэр одоо ойртож очив? За ер нь энэ 19 онд энэ эрх зүйн орчин үүснээс өмнөх юмыг эхний ээлжинд би бас жоохон сануулъя гэж бодож байна. За хуучин социализмын үед бол одоо буюу одоо 1990 оноос өмнө бол Монгол улсад 1500 одоо аж үйлдвэрлэлийн салбар одоо тийм их хэмжээгээр байсан. Одоо энэ 1500-аад үйлдвэрүүдийг бий болгохын тулд Монгол улс 50 жилийг зарцуулсан байдаг. Гэвч энийг одоо 1990 оноос хойш чөлөөт арсан нийгэм шилжсэнээс хойш бол одоо 10 жилийн хооронд бол бараг 90% нь босдож өгөөсөн. Ягаад гэх юм бол одоо 20 дахь октообр одоо өмнө үнийг 2 дахин унагсан, инфляц одоо 350 гарч ирсэн тийм одоо юу байдаг, тийм мэдээлэл байдаг. А 2 хоногийн дараа буюу 22 дахь октообр одоо өмч хөвчлөлийг эхлүүлсэн. Тийм тэгээд улмаар одоо 1997 онд бол инх сайхны засгийн газар бол импортын доторыг хийснээр тэгээд ер нь үйлдвэрлэлийн салбар бол 90% нь ингээд 10 жилийн дотор ерөөдөө багах болсон. Тэгээд энэ 10 жилийн хугацаанд Монгол улсад одоо 50 жил бүтээсэн үйлдвэрлэлүүдээ ингээд 10 жилийн дотор ингээд багах болгочих нь бол туйлын харамсалтай. Тэгээд энэ орон зайг нь бол жижиг дунд үйлдвэрлэгчдэр одоо нөхөх гэж ирлээ. Тэ одоо эхний 10 жил хугацаанд одоо маш олон үйлдвэрүүд хаагдал дампуурч одоо төмрийн хог болж одоо уушаан гарсан ч гэдэг юм уу. Тэгээд тэнд чинь маш олон одоо ажичид одоо ажилгүй болж байгаа. Маш одоо олон болсон хүчингүүд одоо бие тааж өөрсдөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх гэж одоо нэлээд үз тарлаа шүү дээ, тий. Тэгээд дараагийн 10 жилд нь бол бид ямар ч хууль эрх зүйн орчингүй явлаа. Сүүлийн 10 жил дээр нь одоо бол жижиг дунд үйлдвэрлэлийн хууль одоо 2009 онд батлагдсан. Тэгээ 2010 оноос бид нэр сантай болсон. Тэгээ өнөөдөр одоо 12 жилийн дараа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хууль маань шинжлэгдэн батлагдлаа. Тэгээ батлагдахдаа бас ингээд хуулийн тухай хуулийнхаа шаардлагыг одоо 1 жилийн шаардлагаар хангаж ингээд хуулийн тухай хуулиар батлагддаг бол одоо манай хууль бол одоо 2 жил гаруй явж батлагдсан. Тэгээд одоо жагсаал цугдаан хийлээ. Улсын хурлын гишүүдийн газрын гишүүд одоо энэ сангаас одоо мэдээлэл ойр байгаагаа ашиглан мөнгө авч хэрэглэсэн байна. Маш их дуйлаантай жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын хууль маань ингэж явж одоо батлагдлаа л да. Тэгээд батлагдсан хууль маань бол одоо хуучин 2029 оны эрх зүйн орчинтойгоо харьцуулах юм бол одоо бас төвшөлүүд байгаа. Ямар төвшөлүүд байна гэх юм бол одоо энэ хуулийн дээр анх удаа кластерын систем гэдгийг суулгаж өглөө. Мөн 5 жилийн хөтөлбөртэйгээр цаашаа хөгжинэ гэдэг ийм хөгжлийн хөтөлбөрийг хуулиараа 5 жил болгож өглөө. Тэгвэл одоо Монгол улс чинь нэг жил гаруй засгийн газрын настай байсан. Тэгэл тийм хэмжээгийн хугацаагаар хөтөлбөр хэрэгжижтэй хөтөлбөр батлаад тэгээд тэр хэрэгжсэн чинь байхгүй тэгэл ингээд замхардаг байсан шүү дээ. Энэ замхрал бол одоо сүүлийн 10 жил бол одоо арай дэмжсэн л хэдэрсэнд одоо улс төрийн одоо тэр одоо тоглоомын донд бол жижиг дунд үйлдвэрлэгч нар бол дэндүү хохирсон тий. Өнөөдөр 30 жил арчлал ингээд шилжээд 37 бид ингээд баярлал бүх юм болоод байна тий. Гэхэд бол бид нэр 30 жилийнхэн одоо ойн дээрээ бол 30 тэрбум төгрөгийн гадаад үртэйгээр бид шинэ оныг ухтаж байгаа шүү дээ. Энэ их үр бол цаанаа бол жижиг дунд үйлдвэрлэгчдэр баялаг бүтээгчдэрийн татвараар л энэ мөнгийг төлнө тий. Тэгээ энэс гадна бид 2020 оноос хятадын их үрийг бас төлж эхлэх ёстой тий. Тэгээ сая бас бид нэр ойрхон нэг нийгмийн дадлын шимтгэлийн 2% нэмэгдлийг бас эсэргүүцэж бас нэг акц хийсэн тий. Одоо энэ акц маань бас Монгол улсын ерөнхийлөгчөөр одоо дэмжлэг аваад одоо акц маань бас үр дүнд хүрсэн боловч энэ нэмэгдэл маань бол сонгуулийн дараа юм уу эсвэл 21 оноос нэмэгдэх юм байлээ. Яг нь энэ жилдээ л хойшлож байгаа болохоос зэрэг бүр аваа ичж байгаа юм биш. Тийм учраас энийг бол бид бас 100% одоо хүчингү болгочоогүй учраас энэ асуудлууд нь цаашлаад Монгол улсын одоо баялаг бүтээгчдийн нуруунд дээр дарамт
маш их дарамтууд ирж байгаа. Тэгэхээр 2019 онд та бүхний хувьд томоохон эрх зүйн бичиг баримт батлагдсан ч гэсэн төрийн бодлого нь эргээд энэ салбартаа ээлгүй байлаа л гэж та хэлж байгаа шиг байна тийм үү? Энэ 18 онд бол юу басныг мэдж байгаа 18 он жонгол одоо эн чинь одоо нэг шок номлол гэдэг ном уншсан бол тэр номон дээр чинь одоо энэ том шокуудыг үүсгээд тэргүүрээ дайландуулж яаж хууль эрх зүйн орсноо чангатдаг бизнесүүд яаж эцгэлдэг тэрүүдийг бүгдийг бичсэн байгаа. Тэгэхээр одоо мэдээж Америк нэгдсэн улсууд 9 сарын 11-нд юу боллоо? Энд энэ цунами болоход яадаг үлээ? Бас ингээл том байдлын тулдаан болоход чинь мэдээж ард түмэн шоконд ордог шүү дээ. Тэгэхээр Монгол шоконд орсон юм бол 2018 онд жирийн дундын сангийн мөнгийг аваад идсэн. Одоо жирийн баялаг бүтээгчдийн хүүхдээ сургах ёстой сургалтын төлбөрийг ингээд ашигласан тийм эсвэл одоо сүүлдээ бүр хөлмөр ихэллийн сангийн одоо нэг 10-20 цаас 5-10 цаас авдаг тэр мөнгийг нь өөрөөсөө автоматар 100-200 сая болгож нэмэгдүүлэн гэдэг өөрөөсөө авдаг болсон ч гэдэг юм уу тийм ингээд энэ өөрөө бас ард түмэн итгэхэд одоо дэндүү одоо итгэхэд хэцүү юм үйлдэлүүдийг гаргаад энэ одоо бараг ингээд 2008 оноос хойш ингээд бараг цунами илэрт явж Монголд тийм ингээд одоо ард түмний сандаг авч өөрсдөө гарцгаад эргээд ард түмнийхээ эсрэг ажиллаад идэг юм төр зэсэг байх уу ингээд нөгөө бизнес төр хоёрын заг ялгааг хэтэрхий байхгүй ингээд дундаа орчиж байгаа учраас эргээд нөгөө бид нар ч одоо 19 онд 2 сар байна уу 2 сар гарan их хурл нь хуралдаж чадахгүй хүртэл ийм байдал бас орж штэ тий. Тэгэхээр энэ одоо байгаа байдал нь ард түмний нүдэн дээр ил байгаа учраас энэ удаагийн засгийн газар их хурл гэдэг юм уу дараагийн их хурлын газар нь л одоо энэ жид дунд үйлдвэрлэлийн салбар тэр тусмаа бүр ингээд нийгмийн энэ дундаж давхаргыг л хөрөнгөжүүлэх юм ажлыг л хийх ёстой юм байна. Хоёрдугаарт бол бид бол ингээд малчтан малыг одоо орон сууцыг нь орон сууцт нь тийм орон сууц нийслэлийн иргэдүүд орон сууцыг өссөн шүү дээ. 0.7 гааг нь бол одоо гашаа байшин дээр өгж байгаа тийм үү. Ингээ яг иргэдээ ингээд нэг жоох юмтай болгож байгаа бол ихэнх одоо улс төрч нь бол өөрсдөө том үйлдвэрүүдийн хувьслаад авсан ч гэдэг юм уу уулуурах хатар ингээд голчлон ажиллаад одоо бол эргээд бол одоо энэ жид дунд үйлдвэрлэлийн салбар буюу ард иргэдэг бол жоохон капиталж болмоор л байгаа. Тэ одоо юм хийж байгаа хүмүүсийг жоохон дэмжих мөнгөөр дэмжих биш одоо капитал тийм одоо тоног төхөөрөмж машин одоо байр одоо юу хэрэгтэй байгаа. Тэр хүмүүс тийм л хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхгүй тэр хүмүүс нэг 50 сая 100 сая төгрөг нэхгүй нэг 10-20 сая төгрөг нэг нь эсвэл одоо нэг тийм аялал машин аваад гэж нэг тийм одоо ферм нэгсэн тийм ферми одоо 5-10 үнэ хэрэгтэй байна ч гэдэг юм уу тий. Тэр юмнуудын босод орны дорчдгуудаараас шууд өгөх хэрэгтэй байхгүй. Ямар ч хүүгүүгээр тэний хэрэгэл хамгийн гол бодлого нь болохоор зүгээр ажлын байр л бий болох хэрэгтэй. Ер нь бол үйлдвэрлэгч тэр ард иргэдч тэр тэгш боломжийг л шаардаад байна л да тийм ээ. Одоо тухайлбал таны сая дурдсан жижигэн үйлдвэрийг хөгжүүлэх сангаас төрийн томоохон албан тушаалтнууд хамаарал бүхий этгээдүүдэд мэдээлэл ойроо ашиглаад зээл авч өгсөн асуудал гэхэд өнөөдөр 4 гишүүнийг оруулаад ирэхдээ улсын хурал хамгаалаад үлдэх жишээтэй өнөөдрийг хүртэл яг бүрэн гүйцэд хариуцлага тооцсон зүйл байхгүй юм л да. Гэтэл ард нь бол энэ хүмүүс маш олон хүний боломжийг одоо хулгайлсан тийм маш олон хүний ажлын байр бий болох, орлоготой болох боломжийг хаасан ийм асуудал байж байгаа шүү. Тэгэхээр иргэд бол үйлдвэрлэгчид яг тийм тэгш боломжийг л өнөөдөр шаардаад байна шүү дээ тийм ээ. Яг өнөөдөр бол одоо шудраг эсийг л их өгүүлж байна ард түмэн тий. Бүх юм одоо шудраг бусаар явж штэ одоо. Тэгээ энэ байдлыг ч гэсэн эрдэмтэн судлаачид одоо янз бүрийн байдлаар л одоо сүүлийн 2 жил одоо хэллээ ярьлаа тий. Одоо санаа авал авахар байгаа. Тэгээ ер нь бол одоо энэ жид дунд үйлдвэрлэгч нар гэдэг чинь айлс Орос орны айгүй эмзэг давхрах штэ тий. Ер нь бол одоо улс орныхын дийлэн хэсэг нь одоо 70-90% нь энэ салбарт ажиллаж идэг өөрсдөө ажлын байраа бий болгож идэг айгүй чухал бодлогын салбар. Энэ Америкч тийм байдаг, Японч тийм байна, Оросд хятад тэр байтугай одоо Мозамбикч тийм үү, Чили ямар ч улсад ялгаагүй айгүй чухал салбар нөхгүй. Гэтэ энэ өөрөө банкны салбар ийшээгээ орж зээлэх бол их дургу. Ягаад гэвэл тухайн банкны салбарынх нь эрсдэлд нөлөөлчих гэдэг учраас эрсдэл салбар дээр зээл болох айгүй дургу мэдээж одоо шалгуур айгүй өндөртэй. Тийм учраас мэдээж тэр банк бол өөрөө олохгүй шүү дээ тийм. Ямар нэг одоо сангаар дамжаад олох хэрэгтэй. Гэтэл сангаар дамжаад олох гингүүтэл мэдээллийнхаа давуу талыг ашиглаж улс төрийнх нь авчаад байна. Нөгөө тал дээр том одоо
корпорациуд, том компаниудын жижиг дунд үйлдвэрлэлд хөрөнгө оруулах гэхээр энэ айгүй жоохон ашигтай ажилтдаг үйлдвэр байхгүй юу? Жижиг дунд үйлдвэр гэдэг чинь 5-10 ажилтнтай, сайндаа нэг 20-30 ажилтнтай, тэгээд нэг сарынх нь олдог ашиг, жилийнх нь эцээ олдог ашигынх нэг маш жоохон хувь эзэлдэг учраас тэрлүү хөрөнгө оруулах дургүй байдаг учраас энийг төр засаг өөрсдөө бодлогоор авч явдаг ийм л салбар шүү дээ. Одоо ингээд сая их хурлын гишүүд ингээд боломжийг ашиглаад зээл авж байгаа нь бол одоо сая бодоход бол нэг аймгийн нийт баялаг бүтээгчид одоо жирэмд үйлдвэрлэгчдэр бол 850 саяг хүссэн байгаа юм л да тий. Бүтэн аймаг шүү дээ. Нэг аймаг тий нийлээд 850 саяг хүсэж байхад нэг гишүүн 950 2-3 тэрүүмаар нь аваа явуулчихар чинь тэгэхээр тэр аймгийн чинь одоо ажлын байрыг бий болгох штэ алдагдсан боломжийг маш их ихсэж штэ тий. Тэгэхэд тэгж бодохоор л энэ одоо хэлэх үг олдохгүй юм л та. Үнэхээр ингээд яг баялаг бүтээгчтэй төлөөлөөд одоо ингээд энэ тэнд хүнтэй уулздаг, хурал семинар хийдэг, гадаад дотоод одоо нэлээд олон улс орнуудаар бас явж олон улсын туршлагыг судлаа. Өөрөө эрдэмтэн доктор боллоо. Энэ чиглэлээр бас судалгааны ажлууд байн хийж जैन. Тэгээд ахаад одоо энэ салбарын эрдэмтэн докторуудыг төрүүлж जैन тий. Ингээд мэргэжлийн одоо нүдээр харахаараа яагаад ингээд заавал энэ неолиберализм гэдэг энэ нийгмийн болохгүй бүтэхгүй болгоныг ингээд дуурайгаад тэрийг нь одоо айгүй сайн хэрэгжүүлж байгаа сурагч одоо улсаар нь манах дуудуулаад ингээд явж явах хэрэгтэй нэ яагаараа заавал тэр шок номлолынх нь тэр шокууд манах дээр байж явах хэрэгтэй нэ тэгээд тэрнийх нь одоо эргээд үр дүнгийн одоо ардтан амсаж явах хэрэгтэй нэ ардтаны нуруунд маш олон төрлийн татвар тэгээд одоо банкны өндөр хүүтэй зээл дээрээс нь мөнгө хүлэгчдийн одоо гараал байж ерөнхийдөө тийм нөгөө зээлийн дэвтэр дээр л байдаг. Одоо амьдрал бүр одоо бүр ингээд гэр оролдоор явах юм бол жоох ингээд хотоос гарах юм бол амьдрал бол айгүй хэцүү байгаа шүү дээ. Ер нь 2019 он бас яг ийм олон асуудлыг ил гаргаж ирсэн он байлаа л да. Иргэд бол үйлдвэрлэгчд бол хяналтаа маш сайн тавьж чаддаг болж эхэлж байна. Баялаг бүтээгчдийн дэмжих холбооны хувьд энэ жидүүл сангийн үйл ажиллагаан дээр бол маш шүүмжлэлтэй хандаж баялаг бүтээгчдийнхаа дуу хоолойг бол шүүдлүүлээ шүргэж ирсэн шүү дээ. Үүний үр дүнд ч гэсэн өнөөдөр бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн үйл ажиллагаа явуулах зарчим бол харьцангуй их бод нээлттэй боллоо. Танай холбооны зүгээс энэ бас хяналт тавьж оролцоотой байгаа тийм ээ. Тий, манай холбоо энэ жилээс жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн одоо төсөв сонгуульын хорооны гишүүнээр манай холбооны удирдах зөвлөлийн гишүүн эсвүнгээд залуу ажиллаж байгаа. Тэгээд энэ жил бол 4 үе шаттайгаар сонгуульын шалралт их шудраг болсон. Дээрээс нь журманд өөрчлөлт орсон. Учираас нөгөө их хурлын гишүүд, сангын гишүүдийн танилцал хүмүүс нь одоо энэ сангаас зээл авч болохгүй гэдэг. Тэгээд тэрнийхээ дагуу тэд чинь 950 нэрс гаргаж байгаад тэднийг оруулахгүйгээд тэгээд энэс одоо яг ингээд нөгөө баялаг бүтээгчд өөрсдөө сонгуульын шалралтанд ороод жижигтэйгээ дундтайгаа одоо бичлэлтэйг ингээд өрсөлдөж байгаа байхгүй юу. Тэгэхээр бичлэлтэйг өрсөлдөж байгаа учраас маш ударга явж байгаа. Хуучин бол тийм байгаагүй ч бичлэн томтой дундтай хамаагүй өрсөлдөг байсан байхгүй юу. Тэгээ бүүнд ингээд өрсөлдөж байсан. Одоо ингээд тус нь өрсөлдөг болсон учраас төсөв сонгуульын шалралт аягүй шударга болсон. Тэгээд энэ жил 500-аад баялаг бүтээгч зээл авах бодлого хангаад одоо төрүүчийн зээл аваад үйлдвэрлэлээ өргөжүүлээд бараа бүтээгдэхүүн сайжруулад явж байгаа. Аягүй хаппи байгаа. Одоо нэг сайн мэдээ бол тийм байна те. Нодлон болохоор 97 тэрбум төгрөгийг 200-аар аж ахуйнаж авч ирсэн байхгүй. Гэтэл энэ жил 47 тэрбумыг л 500-аад аж ахуйнаж авчиж байгаа шүү дээ. 2 дахин бага мөнгийг 2 дахин их аж ахуйнаж авж байна те. Тэгэхээр хүртээмж өссөн. Энэ бол одоо яг жинхэнэ баялаг бүтээгчдэд авсан гэсэн үг байхгүй. Энэ мөнгийг тэгээ баялаг бүтээгчд нь энэ мөнгөө аваад аягүй сайхан байж л энэ жил сангийн татан буулгана бусад сантай нэгтгэн гээл те. Тэгэнгүүт жижиг дунд үйлдвэрлэлийн агентлаг 2020 оны 1-ээс байгуулагдах ёстой хуулиараа гэтэл тэр байгуулагдах төсвийг тавьж өгөхгүй. Ингээд агентлаг байгуулж чадахгүй, жижиг дундын сан мөнгө байхгүй тий. Одоо иймэрхүү байдалтай байгаа. Яг үнэн байдал бол. Одоо ингээд сангийн үйл ажиллагааны жигдэрлээ те илүү нээлттэй шударга боллоо хүртээмжтэй боллоо. Тэгтэл одоо жишээл 2020 оны улсын төсөв дээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд бол төсөв тавиагүй шүү дээ. Иргэн төлөлтөөрөө зээлээ сан хүжүүлээ гэдэг үүргийг бол өгсөн байгаа. Гэвч нөгөө иргэн төлөлт нь бол маш найдваргүй байгаа шүү дээ.
Тий, ер нь бол сая их хурлаас тиймэрхүү чиглэл гарч илээ. Иргэн төлөлтөө сайжруулаад тэндээс буцаага зээлээ гаргаагээ тий. Тэр ер нь бол бид тэнд бол итгэхгүй байгаа. Яагаад гэх юм бол зээлээ буцааж төлөх байгууллагууд лавал тэр дид дунд үйлдвэрлэлийн сангийн бацаг даргын ярьж байгаагаар бол 1 хүн 5 компани байгуулаад тэн дээрээ зээл авсан болохгүй бол олон нийтэд зарлаа шүүгээ тий. Иймэрхүү юмудаар ингээд яваад байх юм бол тэнд мөнгө цугдарсан мөнгийг нь буцаагаад бондын үргээд буцаагаад авчих юм шиг байгаа юм тий. Ууслаад авчин тий. Тэгэхээр тэр сангаар дамжуулж буцаа зээл авна гэх юм бол төдийлөн нэг тийм найдвартай ирээдүйд юм харагдахгүй байгаа. Тий. Энэ онд ер нь улсын төсөв нэлээд ашигтай гарлаа. Бараг сүүлийн хэдэн жил байгаагүй ашигтай дараалсан үзүүлэлтүүд гарч штэ. Эдийн засгийн өсөлт ч гэсэн боломжийн байлаа гэж дүгнэж байна. За гэвч яг задаргааг нь хараад үзэхээр улсын төсвийн ашиг орлого нэмэгдсэн зүйл нь татвар дээр л байна л та. Татврын орлого дээр. Тэнд бол үйлдвэрлэл нэмэгдэж, ажлын байр өсчтэй. Ингэж бол хувь нэмэр оруулсан зүйл бага л байна л та. Тэгэхээр энэ үйлдвэрлэлийн бодлогыг одоо ер нь яаж явуулах хэрэгтэй юм болоо? Яг энэ одоо сүүлийн 4 жил жишээлбэл үйлдвэрлэлийн бодлого хэр одоо явагцсан гэж та дүгнэж байна? За миний хувьд ч одоо яг нэг дүгнээд авч явах зүгээр өөрийнхөө бодлыг хэлэхэд бол энэ атрын 4 дахь хаяныг одоо нэгсийн нэгнээс эхлүүлж штэ тий. Одоо заалхаар болоод одоо өчтөрөндөө заалчих шиг байна тий. Атрын 4 дахь хаян ингээ эхлүүлж байгаатай яг альгаагүй би энэ жил одоо нодлон урсгаас яриад яваад байгаа штэ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх юм аяныг ингээд өрнүүлээд ямаар байна жил болгон тий. Тэгэх юм бол энэ хуулиараа 5 жилийн төлөвлөгөөтэй болсон юм чинь дээр нь одоо ингээд сантаага байна. Тэгээд улсын төсвийн 10% ингээд өгнөгээ тэр нь хэвээрээ байсан бол бид нар туг нэрээд харагдсан байхгүй юу. Тэгээд бас нэг хууль дээр нэг гой заалт нь 10%-ийг өгнө. Тэгээд 2030 хүн хүртэл өгнө гэсэн шүү дээ тий. Тэгэх юм бол бид нар тоосч үзэхээр нэг 2 их 80 төгрөгтэй сантай. Тэгээд тэрийг бол жид дунд бизнесийг дэмжих одоо капитал болгоод өөртөө тэр сангаасаа ингээд санхүүжээд жид дунд үйлдвэрлэлийн салбар нь тэгээд цаашаа ингээд явж яваасаас татаас авахгүйгээр ингээд өөртөө хөгжөөд явчихъя гэж бодож хөдлөлөөд баярлаад явж исэн чинь тэгээд аль хэлчгүй болсон л доо. Нөгөө талаараа бол би түүний тэр жид дунд үйлдвэрлэлийг дижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тийм аянгил улс орон дээр өрнүүлж ижил энийг хөгжүүлэхгүй бол ямар нэгэн хөтөлбөр тавиад тэр хөтөлбөрийг хэрэгжүүлэх мөнгө байхгүй, агентлаг байхгүй. Тэгээд энэ дээр хэрэгжиж байгаа хөтөлбөр нь 3-4 яамны хооронд явдаг тий. Жишээл одоо ингээд цом хөгжүүлэх сангийн мөнгө бол сангийн яам бол мөнгөийг мэдж байгаа шүү дээ. Зарцуулалтын тайлбар майланг нь авдаг боловч бодлого зохицуулалт нь хүнс өдөөж хаам дээр явж байгаа. Зээлийн батлан даалт чинь болохоор сангийн яам дээр явж байгаа ч гэдэм үү те. Хөдөлмөр эрхлэлтэй сангийн бичил бизнес эрхлэгчнэр нь болохоор хөдөлмөр нийгмийн амар хөлбөрийн яам дээр явж гин те. Ингээд хаасайг л яваад байгаа шүү дээ. Нэгдсэн бодлого байхгүй, нэгдсэн санхүүжилт байхгүй, айгүй замбраагүй. Тэгэхээр ингээд хоёрдугаар энэ жид дундыг хөгжүүлэх сангийн санд бай, яамч бай ингээд нийслэлийн 9 дүүрэг дээр ямар ч хөл байхгүй юм бэл. Аймагуд дээр байдаг, сумн дээр бас нэг мэрэгчлэн байдаг. Аймаг дээр бол 2 мэрэгчлэн байсан. Энэ жилээс тэр багсгаад ганцхан мэрэгчлэн болгоцсон юм байдаг. Тэгээд дөрөв дээр бол юуч байхгүй. Тэгэхээр энэ юмнуудыг чинь нэг мөсөн л зэгсэлмээр байгаа юм л да. Энэ бодлогыг энэ жид дунд үйлдвэрлэлийг дэмжих бодлогыг нэг цонхоор харж л явуулахгүй бол 3-4 яамн дээр бодлого хөтөлбөр хэрэгжээд мөнгө нь 3-4 газар хуваагдаад тэгэл нэг иймэрхүү жаахан замбараагүй л байна шүү дээ. Ер нь бол нэгдсэн бодлогын залгамж халаа гэдэг юм үе үед л ярьдаг. Гэвч өнөөдөр хэрэгжиж байгаа зүйл байхгүй байгаагийн нэг жишээл нь жидүү салбар дээр харагдаж байна. Харин тийм. Тэгээ миний хүсэж байгаа юм бол яг манай ингээ баялаг бүтээгчдийн дэмжих холбоо шиг амьд гишүүнчлэлтэй гишүүд нь суманд аймагтаа Улаанбаатартай ингээ байдаг. Бүгд дуу хоолой болдог, бүгд үйлдвэрлэл хийдэг ингээ хийж явахдаа болсон процесс одоо болохгүй бүтэхгүй болж байгаа бүтэж байгаа ярьдаг тий хөлбөрийн талаар хэлж штэ тий ингээ яриад энэ хүмүүс байна тийм үү ярингаал юмаа хийгээд байна бидний хизээ нэгэн цагт улс орон маань дэмжинэ бидний итгэлийг аваад явсан энэ их урд юм гişүүн маань дэмжинэ гэж хараад итгээд ирэн чинь амьдралаа авч явахын тулд өнөөдөр хоолтой байхын тулд хүүхдэд сургууль төгсөхийн тулд яалтч байхгүй бол зүтгэж штэ тий тэгэхээр ийм одоо Монголын ард түмэн ийм сайхан ажиллаж хөдөлмөрч хичээнгүй тийм тулдаа л одоо өнөөдөр явж л байна л да. Тэгээд гэтэл олон янзын татвар ингээд нэмэгдээд ирэхээр энэ байдал чинь нэг өдөр л одоо тесэрч илбэрнэ шүү дээ тий. Ягаад гэвэл ард түмэн чинь
яаж одоо амьдарч, яаж мөнгө олж, яаж амьдралаа залгуулж байгааг бол одоо хэлэхэд бол хэцүү л шүү дээ. Ер нь бол олон төрлийн дотор нэг хэсгээр тийм. Гэхдээ бас хүмүүс болохоор ингээд ярьдаг л да одоо та нар зааж гаралтай гоё байгаа юм шүү. Наад захын одоо 3 хүн тутамдаа нэг бүрүүс унаал дордаа үедээ галтар хийчихэл дургүй үедээ ингээд хөвтчихэд байна гэхээр тэр залуучууд ч уг нь сургууль төгсөөд шууд одоо үйлдвэрлэлээр гарч явах хэрэгтэй юм уу эсвэл өөрөө бизнес эрхэлж явах хэрэгтэй байхгүй юу тийм. Тэгэхээр манай улсын бодлогоч нь одоо тэгээд 3-1 нь одоо бүрүүс унаал галтар хийгээд ахаар нөгөө үйлдвэрлэлийн чинь ажилчдынх нь хүний нөөцийн дутагдал их байна тий. Хоёрдугаар халамжийн бодлого хэд их хавтгаарч байна тийм үү. Хөдөлмөр эрхлэлийн сандар ихэд л одоо эрэгтэй 140 тэрбум төгрөг батлагдаж байгаа жишээ нь 2 дахин их мөнгө тий. Тэгээд чинь ихэвчлэн тэр мөнгө чинь халамж руу явж байгаа ш 5-10 саяар нь иргэнд 10 сая аж ахуйн нэгж 20 сая өгдөг шүү дээ хамгийн дээд нь тийм. Тэгээд 20 саяас дээшээ 300 сая хүртэл бол жид дундын сангаас зээл авч болж байгаа шүү дээ. Тэгээд тэр сангаас авдаг. Тэгээд 300-аас дээшээ 2.4 хүртэл бол банкар дамжиж авдаг. Нийгэм хэлэхэд энэ банкар дамжиж авдаг энэ зээлийг нь Батан даалтын санд даадаг болохоос биш 300 саяас доошоо авж байгаа жид дунд үйлдвэрлэлийн зээлийг бол Батан даалтын дан даадаг шүү дээ. Хуулиараа бол заавал тэр нэг банкар явж байхад таах хэрэгтэй мэлээ л дээ хуулиараа. Хуулийн дээр л өөрчлөлт оруулах боломжгүй юм билээ. Гэтэл Монгол улсын хүн амын 70-80% нь 300-аас доошоо 10-аас 300 сая хооронд зээл өгсөн шүү дээ. Энэ яг жинхэнэ юм хийж байгаа иргэд мэн дээ. Тэр бол жинхэнэ жид дундын салбарынхан байгаа байхгүй. Яг энэ чинь бол 7 жил Монгол банк 7 жил эд дунд үйлдвэрлэлийн судалгааг хийгээд 7 жил энэ их хурлын гишүүд одоо энэ яамд хамгийн газрууд руу хөргүүлсэн байдаг байхгүй. Гэтэл 2018 онд л тэр судалгааг жишээ татаж их ярьсан гэж байгаа ш. Тэрнээс хойш л одоо хүмүүс эд дундын салбар чинь ер нь л нэг 50 сая 100 саяг л хэрэгтэй байд юм байна. За бүр ингээд том бол дунд руу ороод ирэхээр бол 300 сая хэрэгтэй байд юм а гэдэг судалгааг харж мэдж гин тийм үү. Гэтэл тэр 20 саяас 100 саяг авах гээд байгаа хүмүүст бол зэлийн батлан даалтын сан даахгүй шүү дээ. Тэр чинь улсын байгууллага шүү дээ. Даахгүй байхгүй. 300 саяас 2.1 тэрбум төгрөгийг хэн аваад байна? Хөвчлэн улс төрчид юм улс төрд тойрон хүрээлэгчдэд аваад байгаа шүү дээ. Гэтэл тэднийхийг дастаагаад байгаа байхгүй. Ерөнхийдөө баг тийм хардтал байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бом 2 тэрбумыг нь болоход дагаад идэг. Жинхэнэ жидүү эрхтэгчдийн нөгөө хөсөж байгаа мөнгөн дээр нь эргээд банкны барьцаа хөрөхгүй л асуудал үүсэж байгаа шүү дээ. Яг зээл авъя гэхээр гэтэл тэрийг нь тэр зээлийн батлан даалтын сан зааж явах хэрэгтэй байдал тэрийг даахгүй л энэ өөрөө тэр хуулийн айгуу гажуудал байгаад байгаа юм л да. Дид дундын сангаа дэмжих хэрэгтэй байтал яг тэр тэнд дид дунд үйлдвэрлэгчийг дэмжих хэрэгтэй байтал яг тэн дээр нэг дэмжлэг нь очихгүй л байна гэсэн үг шүү. Том компаниуд бол очиж гэнэ гэсэн үг шүү дээ. Нэг талаас ийм төрийн оновчтой зохицуулалт дэмжлэг өгүүлэгдэж байгаа ч гэсэн нөгөө талаас мэдээж үйлдвэрлэгчд өөрөө бас тодорхой үүргийг хүлээх ёстой тий. Өнөөдөр дэлхийд дахин хиймэл оюун ухаан аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж ярьж эхэллээ. Тэгтэл бид өнөөдөр энд болсон хүчний хомсдол, санхүүжилтийн асуудал гэх мэт нөгөө л ярьдаг зүйлсээ ярьсан хэвээр л байна л да. Харин одоо тийм шүү дээ. Ер нь бол одоо бид ингээд нэг хөдөлж өгөхгүй л одоороо хийргээд байна л да. Одоо тэрс маань жид дундын салбар маш хэцүү. Маш хэцүү. Угаасаа аль улс оронд бол хамгийн хэцүү салбар нь л байдığım бидээ. Гэтэ энэ хэцүү салбарыг төрийн бодлогоор авч явж болоод байна л да. Манайхан болохоор ерөнхийдөө энэ салбарыг орчод байгаа учраас энэ салбар ингээд нэг хийргээд байна. Гэтэл одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал, тоон технологи, дижитал тэгэл бүх юм одоо ухаалаг системээр бараа бүтээгдэхүүнээ зардаг борлуулдаг болсон ийм нийгэмд одоо интернет гэдэг бол дэлхийг өөрчилж штэ тий. Тэгэд ийм өөрчлөлтөнд бол дэлхийн ингээд тавтахаа глобализацсан ийм нийгэмд амьдарч байгаа би одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэгчнэрэл ярихад бол бид нар заавал имийг зөөж аваад зарах биш. Бид нар одоо энэ чинь одоо энэ стартап компаниуд хийгээд хөгжүүлээд явах боломж байгаа тийм үү. Гэтэл одоо энийгээ ч гэсэн одоо бас улс олигтой дэмжиж өгөхгүй байна. Гэтэл одоо нөгөө эсгээ тавцыг хийдэг хүмүүсийг муулдаг боловч эсгээ тавц чинь бас дэлхийн зах зээл дээр бас үнэтэй байна. Аль шигээр сүмнэр хийж байгаа хүмүүс хийж байгаа бүтээгдэхүүн чинь бас дэлхийн зах зээл дээр үнэтэй байдаг тийм үү. Бид нар гадаад дээр ингээд яваад үзэхээр арьсан тэр сүмнэрүүд бол $5-10 гэж байж бод Монгол бол 1000-2000 төгрөг гэж байж байгаа тийм үү. Тэгэхээр энийг бид нар Монголд хийдэг вэ? Жижиг дунд үйлдвэрлэгчдийн энэ одоо бараа бүтээгдэхүүний гадаад зах зээл рүү тэр тусмаа энэ одоо миний хэлэхэд байгаа юм бол олон улсад элчингээр сууж байгаа энэ эчин сайдын яамдууд маань нэг томоохон гэрээ хийгээд Монгол руу орох гадаад явж байгаа төрийн албан хаагчид маань дарга нар маань ихтэй нэг гэрээ чирээд ирдэг бол
болж байгаа байхгүй. Бид нар бас сая ингээд Туркид манай жид дунд үйлдвэрлэгч нар ингээд бас тушаал суулаад ирэхэд бол Туркийн үйлдвэрийн ихэнх нь бол одоо улсаас ингээд явж байгаа хүн болгон нэг дарга нар гэрээ байдаг юм байна л да. Авид ирдэг тэр гэрээд ажлууд аягүй хангаж өгдөг юм байна. Тэгэхээр дандаа галшаа гаргадаг. Одоо Zara, H&M юм уу тэдний одоо бараг үйлдвэрлэж өгдөг маргаануудын тийм. Ихэвчлэн дандаа тийм ажил хийдэм билээ. Тэгэхээр чинь өөрөө жид дундын үйлдвэр бол маш амархан босч ирж байгаа шүү дээ. Ер нь бол одоо ингээд олон улсын туршлагууд бол зөндөө сайхан туршлагууд бол байна л да. Энэ 3-5 жилийн хугацаанд бол ерөөсөө хүүгүү зээл өгчтэй юм байна. Ямар ч хүү байхгүй. Гэтэл тэр 3-5 жилийн хугацаанд нь ямар ч татвар авдаг юм байна. Тэгээд дээрээс нь тэдний чинь тусад нь байранд боожуулдаг юм байна. Ямар ч төрөөс юм уу гэдэр авахгүйгээр тэгээ бас л 3-5 жил. Тэр ерөөсөө бүх улс орны хэвшлэн тийм юм байлээ. Тэгэл манайхан ч болохоор 50 сэдвэр хүртэл нэг салбар хаалцахгүйгээр нэг татвар авдаг болно гэж одоо 2020 оны 1-1-ээс гэж сурчлаад байгаа шүү дээ тийм. Тэгэл 50 сая жилдээ хэдий ингээд ганц татвар авч байгаа чинь 50 сая хүрэх юм бол шууд нөөцлөгч болно үстэй. Автоматар тийм. Тэгэхээр тэрний оронд дэмжин шиг дэмжиж тэгэлчих хэрэгтэй байхгүй. Одоо олон улсын туршлагыг бид нэвтрүүлэхэд болж шүү дээ. Тийм. Үйлдвэрлэж өгөхгүй л байгаа юм л та гол нь. Үйлдвэрлэгчдийн хувьд өөрсдөө яг юу хийх ёстой? Та нар ярьлаа шүү дээ. Боловсон хүчний асуудлаас тулгымцсан асуудлуудын нэг болж байна гэж. Жишээлбэл боловсон хүчнээ чадварчуулах талаас нь бид юу хийх хэрэгтэй? Тэгээ яг би нөгөө түрүүн чиний асуултнаас жоохон тойроод байгаа чинь бол ер нь бол нөгөө мөнгө өгөхгүй дэмжихгүй байгаа тохиолдолд эргээд нөгөө тэрийг сайжууд энийг ингэхээр ямар ч тийм байхгүй шүү дээ ер нь бол тийм. Тэгэхээр нөгөө жижиг үйлдвэрч хитрхи жижиг бичлэн өрхийнх нь одоо юу гэдэг нь Монгол банкны судалгаан дээр бол сүүлийн 3 жилийн судалгаагаар дандаа доошоо явцсан байгаа учраас мөнгө эдийн засаг агшсан, ажилчдын тоо багассан. Тийм байгаа учраас энэ 2019 он судалгаа хийв гэсэн шүү дээ. Би бүр Монгол банкны тэрийг судалгаа хийсэн ерөнхий эдийн засагчлаач уулзсан. Тэгэхээр энэ өөрөөсөө сүүлийн 3 жилээр ямар ч ахиж байхгүй дандаа доошоо явсан судалгааг бид нар хийгээд байх гэдэг сонирхол алгаа. Энэ жил өнжөд дараа жил харин хийнэ. Дараа жил хийнэ гэдэг чинь энэ жил нөгөө айгүй шударга зарчмаар цамц шалралт явцсан учраас эх жил их гоё үр дүн гарах байхаа. Тийм учраас бид эх жил хийнэ гэж байгаа. Тэгэхээр энэ өөрөө Монгол банкны судалгаа, Дэлхийн банкны судалгаа ингээд тэриймүүдийг харахаар чинь одоо Монгол улс, Дэлхийн банкны судалгаанд Монгол улс их доогуур явж байгаа шүү дээ. Монгол банкны судалгаан дээр ингээд үзээд сүүлийн 3 жил ингээд дандаа доош явсан ийм судалгаа, эдийн засаг агшсан байх юмд тохиолдолд бол жижиг дунд үйлдвэрлэгч нараас одоо тийм чанартай бараа бүтээгдэхүүн ингээд нэхэхэд бас хэцүү шүү дээ, тийм үү? Тийм байгаа тохиолдол тий. Мэдээж бол бизнес хийж байгаа хүн бол өрсөлдөөний талбарт бол өөрсдийнхөө бараа бүтээгдэхүүнийг хэн илүү сайжруулж гэн, хэн илүү үйлдвэрлэлийг шинэ технологи нэвтрүүлж гэн тий. Хэн илүү шинэ бүтээгдэхүүний зах зээлд гаргаж ирж гэн тий. Реклам сурчлагаа яаж хийж, маркетингаа яаж явуулж гэн гэдгээс шалтгаалаад бол тэр чинь хөсөөгөө зах зээлийнхаа зарчмаар өөрөө өрсөлдөө сайжраад явуучих юм байгаа юм л да. Тэрийг өрсөлдөд сайжруулъя гэхээр нөгөө эдийн засгийн хувьд дэмжлэг байхгүй, тэр нь хангалттай очихгүй болохоор л тэгээд ингээд нэг яам шаардахад хэцүү, хөтөлбөрийн биелэлтэй үзийхээр жоон хэцүү, тиймэрхүү байдал байгаа. Өгвөл өгсөн чиг өгөөд шаардсан шиг шаардаад явах хэрэгтэй байхгүй. Уг нь бол ер нь баялаг бүтээгчдэд дэмжих холбоо байгуулагдсан цагаас хойш баялаг бүтээгчдийг нэгтгэх тэдний дуу хоолой байр суурьтай за шаардлагыг хийж болох юм. Шаардлагыг хууль тогтоогчдод, эрх баригчдад хүргэх тал дээр чамлахааргүй үр дүн гаргаж ажиллаж байна л да. За өнгөрсөн онд бол тэр хуулийн асуудал дээр ч тэр жидүү сангийн асуудал дээр ч тэр ер нь бол энд бас нэлээд үр дүнтэй ажилласан гэж дүгнэж болохоор байна гэж би бодож байна. Яг хоо манай өдөр сүрлийн гишүүд, манай аймгийн салбар хорон дарга нар бол харьцангуй идэвхтэй, гишүүд өөрсдөө идэвхтэй тий. Одоо манай өдөр сүрлийн гишүүн бол одоо энэ 4 жилийн хугацаанд бол нийт 44 удаа хуралдсан байгаа юм. Одоо ээлж болон ээлжид бусаар. Тэгээ олон асуудлыг авч хилцсэн. Одоо тэр хилцсэн асуудлууд маань бол одоо ажил хэрэг болоод үр дүнгээ гарч байгаа нь бол энэ ер нь бол одоо энэ хүн салбар учраас үр дүн тийм хурдан гардгүй юм байна. Ер нь их явцтай ингээд үр дүнгуудын гардыг байна л да. Ер нь бол тийм олон дурамс асуудалтай учраас тэгэхээр тэр одоо 2-3 жилийн өмнө явж исэн бичиг хөөцөж исэн ажил энэ жил одоо бүтээгч жишээний тийм учраас бол энэ жил бол их үр дүн бас гайгүй гарсан гэж бол ер нь бол хуулиа бас гайгүй шинжилгээд батлуулчлаа. Манай баялаг бүтээгч дэмжих холбооны одоо 20
Хөсөлтөө юу бид нэг зөвлөж хөргүүлсэн. Тэр 20 зөвлөж хөсөлтийнх нь одоо нэг 14 нь бол одоо хуулинд орж суусан ямар нэгэн байдлаар. Тэгээд жижиг дундынхаа сангийнхаа мөнгийг бас шударга сонгон шалруулалт хийгээд олгочлоо. Дээрээс нь бас сангаа аваад үйлчлээ. Иргэжил бас нэг агентлаа болчихлоо гэж бас найдаж байна тий. Тэгээ бид бол бас энийг бас дандаа тийм болохгүй бүтэхгүй гэдэг байдлаар бас харахыг хүсэхгүй байгаа манай холбооны хамт олон мэдээж одоо иргэжил сонгуул болно. Сонгуулаар шинэ их хурл бүрдэн, шинэ засгийн газар бүрдэн тэр үед маань одоо ингэ жиг дундынхаа салбарыг харж үзэх байлгүй дээ. Мэдээж одоо иргэжлийн сонгуул бол нийгмийн чинэлэг дундаг давхаргыг нэмэгдүүлнэ. Энэ жижиг дундыг салбар дээр ажиллан өмнө хийсэн алдаануудаа давтахгүй тий. Энэ эрх зүйн орчныг сайжруулна. Одоо эдийн засгийн хувьд одоо санхүүгийн хувьд дэмжлэг эдэргүүцүүлнэ. Одоо улс орноо үүдэн татна. Ягаад гэвэл аж үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэхгүй бол кластерын системийг хөгжүүлэхгүй бол Монгол улс цаашаа ингээд ажилтаа орлоготой тогтмол юм байх нь бол хэцүү шүү дээ. Зөвхөн уул уурхаан баялаг, зөвхөн банк санхүүгийн байгууллагт найдаад итгээд бид хэдэн жил явах уу? Энэ баялаг чинь уул уурхаан баялаг бол нэг өдөр дуусна тийм үү? Бид нар цаашаа үргэлжлээд айлгэр улс орноо авч явах юм чинь үйлдвэрлэл авах чинь бүхэл улс орны бүгдээ л тийм шүү дээ тийм. Одоо яг интернетийн хувьсгал гарснаас хойш бүх дэлхийн нэг болцсон учраас бид нар бас дэлхийн зах зээл дээр гаргахаа тийм боломжтой болсон учраас тэр зах зээл рүү гаргахаа тийм одоо бас том ажлуудаа жижиг дундчууд маань бас нэг жоохон мөрөөдөл том ажлууд руугаа бас ормоор байдаг тий. Тийг нь өөрөө төр зэсэг дэмжиж бид тэр гадаад зах зээл рүү гарахгүй бол өөртөө шууд гараа том гэрээ авид ирнэ гэж бас хэлээд хэцүү шүү дээ. Бараг байхгүй асуудал шүү дээ. Ягаад гэвэл тэрийг чинь хийхэд бол бид нар зарим нь кластерын системээр хийх хэрэгтэй. Бид нар одоо наадахын нэг жишээ авахад Японоос 5,000 тавчгны эсгээд авчгны захиалга ороод ирэхэд төлөвлөлийг хийж чадахгүй байгаа шүү дээ. Ягаад гэвэл кластерын систем хөгжөөгүй. Учираас тэрийг хийх юм авч боломж байхгүй. Тэрийг хийхэд бол бас асар их хэмжээний мөнгө хэрэг болно. Тэгээд санхүүжилт хэрэгтэй. Тэгээд үйлдвэрлэлийн байр хэрэгтэй, чадвартай сайн ажиллах хэрэгтэй гэл одоо олон л асуудал байгаа л да. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны үйл ажиллагааны 20 оны төлөвлөгөө яг ямар багцлаа тавьж байгаа хэлбэл. Гэхдээ одоо яг хөө энэ олон толгомцсон асуудлуудыг шийдэхин төлөө холбоо тэгэл цоцолтгүй цаашаага ажиллана. Одоо тийм төлөвлөгөөт байна. Мэдээ түрүүний хэлдгээр агентлаг байгуулагдах байх одоо хэлж мэдэхгүй байна л одоо сонгуулийн өмнөж байгуулагдах юм уу, сонгуулийн дараа эсвэл энэ агентлаг хэрэггүй гэдэг татан буулгачих юм уу тийм хуулийн өөрчлөлт орчих юм уу тэйгүү хэцүү байгаа. Тэгээ манай сан мөнгөтэй болох үг нь мэдэхгүй одоо сан байна, сан маань хоосон байна. Нэг иймэрхүү байдалтай байна. Гэхдээ одоо баялаг бүтээгчдийн холбоо бол төр засгийн газрыг одоо шахаж ажиллана. Ажиллахгүй гэж яг одоо Монгол улсын одоо нэг сая гаруй бараг одоо хүнийг шингээж байгаа ийм чухал салбар. Одоо жиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийн салбар одоо сүйд бол манай жиг дундын хуулийн дээр л үйлчлэгийн салбар нэмэгдээд орцсон учраас одоо үйлдвэрлэл үйлчлэгийг нийлүүлж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө нэг сая гаруй хүнийг шингээсэн энэ салбарыг одоо бодлого иймэрхүү одоо хэцүү явж байгаа учраас ийшээгээ төрийн бодлого чигдэгдээд намуудын мөрийн хөлбөрт ороод тэр нь ажил болж хэрэгжээд яваасаа гэж хүсэж байна. Тэн дээр бол баялаг бүтээгчдийг дэмжих холбоо бол ямар нэгэн байдлаар өнөөдрийн хүртэл ямар нэгэн байдлаар улс төржиж аль нэг намын талд орж ирээгүй. Цэвэр одоо баялаг бүтээгчдийнхээ төлөө үйлчилдэг ийм холбоо учраас цаашаа ч гэсэн энэ байр сууриа хадгалаад баялаг бүтээгчдийнхээ төлөө ажиллана. Тэрнээс бол ямар нэг одоо улс төр одоо улс төрийн юм уу намд ороод ажиллах тийм одоо сонирхол миний хувьд бол алга. Одоо жишээлбэл одоо зөвхөн баялаг бүтээгчдийн асуудлыг шийдвэрлэхийн төлөө тууштай ажиллаж үзэж байгаа. Хоёрдоод нэг хүсэх юм нь бол манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо шиг ийм амьд ийм олон гишүүнчлэлтэй холбоо их олон болоосыг хүсэж байна. Бид ингээд хамтдаа ингээд явах юм бол бас олон асуудлуудыг бас шийдэж бас болохоор юм биш үү. Гэтэ манай холбоо бас дангаараа ингээд яваад хахад бол их хүндрэл бэрхшээлийг их тууллаа. Тэгээ бид нар өөрсдөө бас нэг жижиг дунд үйлдвэрлэгч нар учраас янз бүрийн санхүүгийн асуудлууд гардаг, янз бүрийн давтар, янз бүрийн одоо шалгалт юмд байнга ордог тийм. Тэгээ сүүлийн 1-2 жил бол одоо манай өдөр сүүлийн гишүүд бол одоо байнга шалгалтын дундуур л одоо явлаа шүү дээ. Мэдээж одоо ингээд асуудлыг болохгүй байна гэдэг хаш мэдээж одоо төр засгийн зүгээс бас ямар сайн байггүй ч тийм. Мэдээж одоо тэгээд олон төрлийн шалгалт малгалтанд орсон зарим нэг гişүүд жоохон шантарсан тиймэрхүү юм байдаг боловч эргээд нөгөө гарч байгаа үр дүнгээ харангуйтаа
эргээл одоо манай үйлдвэрлэгчний угаас л тийм ч жоохон шантарж байгаа боловч маргааш нь тэгэл дайрал ордог тий. Тэр утгаараа бол энэ жирийн үйлдвэрлэлийнхаа төлөө эрх зүйн орчныг сайжруулах, Монгол улсынхаа эдийн засгийг тэлэгт нь илүү хажуулуулах өгөх, дээрээ цаашлах юм бол гадаад руу одоо экспортонд бараа бүтээгдэхүүн гаргах тий, Монгол улсынхаа эдийн засагт үнэтэй хувь нэр оруулах, дэд дунд үйлдвэрлэлийн салбар гэж тоогддог маш чухал салбар боллоо одоо зүтгэнэ л гэж бодож байгаа шүү дээ. За баярлалаа. Цаг гаргаж хүрэлцэн ирж ярьсан хэд баярлалаа. За баярлалаа. Анхаарал хандсан үзэгчдээ баярлалаа. За манай өнөөдрийн зочин баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваабаяр байлаа.